За сайн бацхан уу? Jim Miracle Group-ийн гайхалтай хүчрүүл лидерүүд минь та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. А спонсор нь өнөөдөр одоо Sci-Fi Prime буюу бас нэгэн ихэр гайхалтай бүтээгдэхүүнээ та бүхэнд танилцуулах гээд бэлдсэн байна. Өмнө нь бол орчуулгаар нь та оруулж байсан. Орчуулгыг нь харсан бол одоо бас нэг 14 та хоногийн өмнө сарын өмнө оруулж тавьсан байгаа. За тэгэд энэ бүтээгдэхүүний хувьд бас л вау гайхамшиг юм а гайхамшиг юм гэж бодоод сууч байна. За тэрний юу гэхээр за Солонгосын одоо Сэмьян Хуахаг Янгусу буюу одоо Бүгднайрамдах Солонгос Сэмьян Гунхаг Янгуун. За Янгусу гэд энэ газар маань одоо Бүгднайрамдах Солонгос улсаас төвлөрч одоо бүх судалгааг нь гаргадаг засгийн газраас өдөрдөн явуулдаг одоо судалгааны төв байгаа. За тэгээд энэ судалгааны төвөөс хамгийн анх энэ Sci-Fi Prime маань бол гарч байсан юм байдгийн байна. Тэ улсаас нь одоо судалж гаргаж иржсэн бүтээгдэхүүнийг за одоо Silicon Valley гэж бид нар бол мэднэ. Тэ Silicon Valley-г Америкт бол бүх IT төвлөрсөн маш том одоо судлаачдын шин одоо зүйлийг инновациг одоо бүрдүүлдэг газар бол Silicon Valley гэж үздэг. Тэгвэл Silicon Valley-ийг эд одоо суурь олж байхгүй Silicon Valley-д алдаршиж байсан тухайн одоо Америкдах Солонгос эрдэмтэд за Sci-Fi Prime-ийг эргүүлээ Солонгосын зүйл болгоход маш их хөрөнгө оруулалт хийсэн байт юм байна. Түүхийг хараад утсан. За тэрний юунаас болоод гэхээр яг энэ Солонгосын газрын зүгээс одоо тэгээ Пүк Сонхэ гэдэг эрдэмтэн маань энийг үйлдвэрлээд тэгээ ямар ч байсан анх ингээ оолж илрүүлээд судалгааг нь гаргаад ийм гайхалтай бүтээгдэхүүнийг нэгэд илрүүлсэн чинь энийг эм болгох эцсийн шатны зөвшөөрөл авахд ахад асар их мөнгө орох шаардлагатай байсан юм байна. Тэгээ тэр мөнгө хөрөнгө оруулалт нь байхгүй учраас яах чаргагүй тэрийг эм болгохын тулд яах нь Америкийн нэгдсэн улс руу одоо бүх эрхийг нөгөө Америкийн нэгдсэн улсын төрөнг оруулалт хийгээд өөрийн бүтээгдэхүүн тэгээ өөрийн бүтээд болгож авах гэж байгааг тухайн үеийн Америкт Silicon Valley дах Солонгос эрдэмтэд одоо тэ энэ Солонгос хүний бүтээсэн Солонгос газар нутгад бий болсон зүйлийг бид нар эргээд тэ Солонгос бид нар энэ гахалтай бүтээлийг Солонгосын нэр дээр байлгах хэрэгтэй гэж одоо бүгд санал нэгтэйгээр маш их мөнгийг богино хугацаанд бол босгож чадсан байдгийн байна. За тэгэж энэ Sci-Fi Prime маань бол Бүгднайрамдах Солонгос улсын бүтээлээр үйлдэж тэ өнөөдөр үнэхээр дэлхийн маш олон улсад одоо хүлээмжшүүлж борлуулж байдаг бүтээгдэхүүн байх нэ манайхаа. За тэгэд 1970-ийн одоо түүхэн ч гэсэндэ тэ нэлээд дээр үе бүтээгдсэн одоо Sci-Fi Prime тэ одоо хүнс нэмэлтэжэл байна шүү. Манайхаа товчхон үүслийн талаар нэг иймэрхүү зүйл дурдъя да. Тэгээ Пүк Сонхэ гэж эрдэмтний талаар манайхан нэг хараад аваарэ. За тэгээд энэ одоо Sci-Fi Prime-ийн тэ одоо хамгийн гол зүйл нь юу вэ гэхээр энэ бидний мэддэг. За бид нар багадаа л өвөл хошинж болохоор идэж өссөн тэ мандарин гэж нэрлэдэг. За бэрсүд жүрж Монгол хэлэн дээр орчлох юм бол бэрсүд жүржний хальснаас гаргаж авсан одоо зүйл байгаа. За бэрсүд жүржний хальсанд одоо юу гэдэг вэ гэхээр энэ хесперидин буюу тэ хесперидин болон наринжин одоо гол найрлагамд норсон биологийн эдгэрч бүтээгдэхүүн. Тэгээ цусны дах холестерилийг одоо маш сайн бууруулдаг. Тэгээ цусны эдисийн нөхөн төлжилтөд нэн тустай одоо зүйл бол энэ хесперидин болон наринжин гэж үздэг юм байна. За тэгээд энэ англиар галилеод энд оруулсан байгаа учраас манайхан хайгаад те яг энэ юу юм ямар зүйл юм бол гээд ба наринжин гэж энэ юу юм бол гээд манайхан ороод хайгаад үзээрэй. За тэгээд
ямар хүн уух вэ гэхээр зэ цуснатай холестерин за холестерин цуса мөн богино хугацаанд одоо шинжлэхийг хүсэж байгаа тий одоо хүмүүс за тэгээ цусны эргэлтээ сайжруулахыг хүсэж байгаа бүх хүмүүс хэрэглэхэд таа таах нь цэвэршилт явагдаж буй эмэгтэйчүүд за цэвэршилтийн үйл явцыг жоохон хойшлуулахыг хүсэж байгаа бүх эмэгтэйчүүд бас өмнө хэрэглэхэд маш өндөр үнэтэй байх нь за тэгээ эрүүл сайхан байдлаа хадгалахыг хүсэж байгаа хүмүүс за эрүүл тэ эргээд гоо сайхан байдлаа хадгалахыг хүсэж байгаа хүмүүс шүү манайхан за тэгээд малын гаралтай өөх тасыг их иддэг хүмүүс за үн зайшгүй нэг маш сайн одоо уух хэрэгтэй мөн биеийн бацин солилцоог идэхтэй хэвэн байлгахыг хүссэн хүмүүс тэ одоо маш чухал байгаа за тэгээд дэлгэнүүл ажиллагааг дэмжихийг хүссэн хүмүүс за элэгнүүл ажиллагаа нь үнэхээр олон талаараа сайн юм байна шүү манайхан за тэгээд эрч хүчээр дүүрэн амьдрахыг хүссэн хүмүүс одоо сефи фраймиг бол хэрэглэх хэрэгтэй байх нэ тэгээд та нэг өдөрт тэ нэг өдөрт 2 капсулыг нэг ухта 2 капсулыг уух гэсэн үг. За нийт 4 капсул уух нь байна тэ өдөрт. За энэ бол таны уух хэмжээ байгаа. За нийт өдөрт 4 шишхийг уух нь байна. Нэг ухта 2 2 капсулаар уух нь. За тэгээд одоо сифи фрайм бас нэг орсон байдаг. Хамгийн чухал зүйл нь юу вэ гэхээр одоо энэ магадгүй миний те одоо эмнэлгийн хүн биш орчуулад хөргөж байгаа учраас ямар нэгэн үгний дуудлаганд жоохон учир дутагдaltaй байж магадгүй манайхан ойлгохыг хичээгээрэй. Хамгийн гол нь хэрвээ би буруу дуудаж байгаа юм бол та нар яг энэ үгийг те олж аваад хараад үзээрэй. За биоплавонит гэдэг одоо энэ зүйл байна л да. За энэ маань болохоор маш чухал хэсгүүдийн нэг гэж үзэгддэг маш одоо чухал витамин байдгийн байна. За биоплавонит. За хөшрөлтийн хэсэг витамин гэж нэрлэгддэг юм байна. Энэ витамин. За тэгээд витамин P гэж бас нэрлэгдэг, тэ. За витамин P нь болохоор хэлхсэн судасны хагарлыг зогсоогоод буйлын цус алдалтыг зогсоодог. Мөн арьсны хөгжрөлтийг удаашруулах эмчилгээний онцлогтой байдаг ахна байна. За витамин P нь бэрсүүц зүрснээс гаргаж авсан цэвэр байгалийн гаралтай биологийн идэвхтэй бүтээгдэхүүн юм аа. Тэгээд бодисын солилцоонд сайнаар нөлөө зогсохгүй маш сайн амт оруулагч гэж шүү. Тэгээд витамин P нь байгалийн гаралтай витамин C-д агуулагддагч, химийн гаралтай витамин яг нь Я бэцэд бол огт байдаггүй. За биопловонетик цус алдалтаас үрссэн сэргийлдэг, судас хагарч хөхрөх зэрэг өвчнөөс үрссэн сэргийлдэг эмэнд хүртэл орсон байдаг бахна. За витамин P нь хөхшрөлтийн эсрэг, нянгийн эсрэг, өрөвслийн эсрэг гэсэн чадамжууд мөн орсон байдаг. Тиймээс зүрх судасны өвчтэй хүмүүс, хор тавдар сахарын өвчтэй хүмүүс мөн хэрэглэснээр нас баралтыг багасгахад тустай гэж олонд танигдсан байдаг. Одоо зүйл юм байна манайхан. Тэгэхээр бид нар маш сайн тий ойлгоо сонсоод авчил илүүдэхгүй. За тэгээд borage oil буюу гамма линолоны хүчил. За магадгүй өмнөх бүтээгдэхүүний лекцийг маш сайн сонссон хүмүүс бол одоо тэгээ гамма линолоны хүчлийг бол хангалттай мэдж байгаа. Borage oil гэдэг зүйлийг. За тэгээд омега 6 тэгээ тосны хүчлийн нэг төрөл бөгөөд голдуу урмнаас гаргаж авдаг. За энэ хүчил нь саран цэцэг, үхрийн нүд. За borage oil-д их хэмжээгээр агуулагддаг. За цусны холестерин болон сахарын хэмжээг бууруулна. Эдэрхтний өөхчлөлтийг маш сайн багасгаж өгдөг. Мөн простагландин гэсэн одоо манайхан мэдэж байгаа. За простагланы ялгарлтыг дэмжснээр хүний бие идэх бүх эдэрхтний хэвийн үйл ажиллагаанд өндөр үр дүнтэй байдаг. За простагландин гэдэг зүйлийг бид нэр одоо манай компанийн Energy-г спонсор нь та бүхэнд орчуулж хөрвж байсан. Тэ үн дээр бол хангалттай бичсэн байгаа тий. За тэгэхээр ингээ харахаар за Energy болон
одоо цус шингэлдэг энэ Сифи Фрайм бол хоорондоо маш гаргуй сайн хослох бүтээгдэхүүнүүдийн нэг юм байна гэж бол спонсор нь харж байна. За тэгээд нэмэлтээр те бусад найрлаганд нь болохоор юу орсон байна вэ гэхээр за энд одоо ногоон улаан буудай те улаан буудай гэж яригдаг. Тэгэхээр улаан буудай нахианаас одоо гаргаж авсан зүйл орсон байдаг бах нь байна. За тэгээд серитин те серитин гэж яригддаг. За леситин, за солонгосоор решитин, за англиар леситин те. За тэгээд рифнайт фиш ойл гэд эдгээр одоо зүйлүүд бол нэмэлт одоо найрлаганд нь орсон байдаг бах нь байна. Том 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 хэсгүүдийг авж ин танилцуулж байна. За тэгвэл энэ Сифи Фрайм маань бол JBB. За эхлэгтэй ч гэсэндээ спонсор нь JBB гэдэг зүйлийг бол харсан байгаа. Одоо нэрэн дээр над оруулж гисэн байгаа. JBB маань те одоо сайн нийлээд байгаа. Тэр Beoplanite гэдэг тухайн зүйлийг хэлээд байгаа юм шиг байгаа юм. За тэгвэл энэ JBB асар их орсноро одоо алдартай тэгээ JBB гэж шууд хайлт хийгээд ирэх юм бол яг үнэ талаарчсандаа маш их сайн мэдээлэл гарч ирдэг юм байна лээ. Сифигээс илүү JBB гэж хэлэх юм бол за тэгээд нэг ууснаар тэ за маш их оо томекёва буюу цусны бүдүрл гэж яригддаг тэ цусны бүдүрлтэй хүмүүст маш өндөр үр дүнтэй байх нь байна. За тэгээд арх усны дараа сөөжө нэг одоо яг энэ хэсэгт бол сөөжү тэ нэг шилийг уусны дараа энэ сифиг уухад яг 20 минутын дараа 0 буюу тэ ямар ч алкохол одоо мэдэгдэхгүйгээр байхгүй 0 болж чадаж байсан байх нь байна. За тэгээд үүнийг бас ууснаар за өндөр даралттай хүмүүс, сахарын өвчтэй хүмүүс, за элэгний асуудалтай хүмүүс мөн одоо мартах өвчтэй хүмүүст бол маш өндөр үр дүнтэй, мөн эдгээр өвчнөөс бол урьдсан сэргийлж чаддаг бүтээгдэхүүн бол энэ сифи байх нь байна. За мөн франц, тэ францд судасны одоо эм гэдгээр бол борлуулагддаг байх нэ. За тэгээд үүний бас сайн хэрэгэлснээр одоо кевлийн хэсэг юм буюу те энэ хэсгийн өөхлөлтийг бас маш сайн багасгах чаддаг одоо бүтээгдэхүүн бол манай Сифи Фрайм байх нь байна. За тэгээд энэ хэсэгт болохоор одоо туулан дээр хийсэн судалгаа тэгээ шинжилгээний үр дүн байна л да. За ухаас өмнө энэ цуснтай холестерол гэж яригддаг зүйл нь ийм их байсан бол тэ ийм их байсан бол уусны дараа за ерөнхийдөө бол 8-7 хоногийн дараа 8-7 хоног 8-7 хоногийн дараа ингэж цуснтай холестерол бол буурж маш цэвэрхэн болсон байх нь. А за энд мөн одоо туулан илэг тэ илэгний үйл ажиллагаанд хэрхэн нөлөөлдөг вэ гэдэг. За энэ илэгний эс вэ? А уусны дараа мөн 8-7 хоногийн дараа тэ ингэж илэгний эс нөхөн төлчихсэн байна манайхан. Тэгэхээр үнэхээр илэг манай монголчуудын хувьд бол илэгний өвчлөл, илэгний хавдар гэдэг зүйл асар одоо өндөр тоог эзэлдэг, дээгүр ордог тэ хавдрын хэмжээнд бол. Тэгэхээр хүн болгоо Сифи Фрайм элэгний үйл ажиллагааг дэмжигдэх ч гэсэндээ тийм Сифи Фрайм-ыг олголж уугаасай гэж хүсэж байна. Хүн болгонд хүргээсээ манайхаа хүрхийг хичээгээрээ энэ эргээд өөрөө асар олон хүнд буян бол чадах тийм хэдий жоохон үнэтэй ч гэсэн одоо эрүүл мэндэ гэж боддог элэгний асуудалтай хүмүүс ерөөсөө им бол хамаагүй шууд авч хэргэлж байдаг. За миний хувьд ч гэсэндээ илэгний асуудалтай байсан хүмүүсийн нэг тий. Тэгээд үнэхээр идэх холоо багасгаж илэгнийхээ эмчилгээнд бол маш их мөнгийг бол зориулж байсан үе надад байдаг. Тийм учраас үнэхээр
Тэгээ олон жилийн хугацаанд бас ийм хяналтанд байж илгэний эмийг ууж байсан хүмүүсийн нэг бол би юм байгаа юм. Тэгэхээр маш олон хүмүүсийн нэг сонсоод уугаасаа гэж хүсэж байна да. За тэгээд одоо тэ цусандах цаас одоо сайхан хэмжээг одоо ингэж бууруулдаг тэ 14% огт маш сайн бууруулж чаддаг. За тэгээд илгэний үйл ажиллагааг бол 17-оос 44 одоо илгэн одоо нэг байнга хянуулдаг нэг хит хитэн зүйлүүд байдаг юм л да. Тэгэхээр тэр GTF тэгээд GFT тэ GOT гэд одоо эдгээр зүйлүүдийг бол маш сайн тэгээ бууруулж чадсан нэг энэ судалгаан дээр бол гарч байна тэ GOT. За энэ бол GPT. За энэ GTF. За энэ уухаас өмнө бол 54 байсан GOT. За уусын дараа бол 45 болоод яах нь вэ? А 17% бол багассан байгаа. За яг юкшиб буюу яг 2 сая уусны дараа ийм болж байна. За тэгээд GPT буюу за нэг илгэний хүчтэй хүмүүс л мэдэн дээ. За тэгээд 88% байсан бол за уусны дараа 71 болоод 19% бол багассан бахан байна тий. За GTF нь болохоор 59 байгаад уусны дараа 29 болоод нийт 51% багасч чадсан. Тэгэхээр энэ илгэний үйл ажиллагаа энэ нэрсөө илгэний үйл ажиллагаан дээр маш чухал чухал гэдэг үндсэн одоо байнга нэг хин чадах юм бол илгэнийг одоо муутгах чаддаг уу тий илэг бол хүн төвшин рүү ордгоо гэж үздэг хэсгүүд бол эднэр гэдэг юм байна лээ. За тэгээд цусантай холестерил тий 232-оор тоологдож байсан бол уусны дараа 160 болоод 31% багасч чадсан. За ингээд юм судалгааны үр дүн байна манайхаа. За тэгээд уурагны хувьд тий за тамбегч за өндөр одоо маш HDL гэж яригддаг уураг бол 9% өсөж чадсан байх нь байна. За тэгээд нөгөө одоо хүний бие ерөнхий бодисын солилцоо гэж ярьдаг шүү дээ. Хүн өөрөө бүх зүйл нь одоо эргэх ёстой зүсэндээ эргэх ёстой бол бодисын солилцоо гэж үздэг байгаа. Тэгэхээр бүх бодисын солилцооныг те маш сайн төвшөнд бол хүргэж чаддаг бүтээгдэхүүн бол CFI frame байх нэ. За тэгээд одоо те дэлхийн 11 улсын 34 тусгай патентиг бол эзэмшиж чадаж байгаа бүтээгдэхүүн бол CFI frame байх нь. За Америк, Япон, Канад, тэ Герман, Англи, Франц, Итали, Солонгос, за дээр нь Хонконг, Хятад ороод за Орос тэ эдгээр улсуудад бол одоо тусгай зөвшөөрөлтэйгээр борлуулж байдаг. Эдгээр улсуудаас мөн ясан 34 одоо тусгай патентиг бол аваад борлуулж чадаж байгаа бүтээгдэхүүн бол CFI frame байх нь байна. За тэгээ өнөөдрийн одоо CFI frame буюу энэ гахалтай цусны одоо шингэн байхад бас зориулж чадсан гахалтай нээлт гэж одоо хүлээн зөвшөөрөгдсөн энэ бүтээгдэхүүнийг та бүхэн түргэлээ. За ерөнхий ойлголтыг хөргөж байгаа та бүхэн эргүүлээ. Дахиад энд гарсан англ нэр англ одоо те өсгнүүдийн бүгдийг нь оруулж хагаад англ хэл дээр ч гэсэн та бүхэн судалгааны материалууд ер нь бүрэн олох боломжтой юм шүү. Тэгээд энд хөргөж байгаа бүх хичээл те ямар нэгэн байдлаар бүтээгдэхүүн талаар бид нэр ерөнхий ойлголтыг маш сайн авах хэрэгтэй. Та те зөв үнэн зөв ойлголт байж аж бид нар бусад маш сайн хөргөх нь хөргөн гэж ойлгодог. Ерөөсөө энэ бизнесийн үндэс бол бүтээгдэхүүн. Бүтээгдэхүүнийг бид нар маш сайн мэдэж байх хэрэгтэй. Тэгээд та бүхний те мэдлэгт багхан ч гэсэн нэмэр болно гэж найдаж байна. Тэгээд гахалтай нэгэн 7 хоногийг өнгөрүүлээрэй. Аз те мөн жаргал мөн юу тийм бүх гахалтай бүхэн тантай хамт байг. Тэгээд баярлалаа, хайртай шүү. Хамтдаа гахам шиг бүтээцгээе.